Би худлаа яриад. Би худлаа яриаггүй. Дунжингаа улаан шороонд дунд морь унахаар ийм амар сайртай болдъё. Үгүй, ээж гар утсаараа их тоглоод байхаар хазран зайрдаг гэсэн. Тэгвэл чи яагаад ийм амар хар болцсон? Хар биш, бор за. Ээж үйл даардгүйгээд зунжингаа нуруунд дээр айраг шавшаад хөөгд гаргасан чинь наран түлэгдээд ийм болцсон. Битгий худлаа яриад байгаарай. Зуны даалгавраа хийгээгүй гэхэд бор болдог гэж манай аав хэлсэн юм чи. Аав чинь тэгвэл худалч юм байна. Танай ээж ч гэсэн тэгвэл худалч за. Тэр чинь бас чиний ээж шүү дээ. Тэгвэл бидний ээж худалч биш за. Тэгвэл хоёулынгийнх нь аав худалч юм болов уу? Аав амар өндөр шүү. Нээрээ аав амар өндөр те, хажуунаас нь харахаар яг жирэмсэн шонгийн мочиг харагдсан шүү дээ. Аав жирэмсэн юм уу? Хоёулаа дүүтэй болох гэж байгаа юм уу? Тийш дээ, чи мдээгүй юм уу? Би цоо шинээр авсан хичээлийнхаа хэрэгслийг дүүдээ том болохоор нэгнэ. Худлаа яриад чи хизээ дэлгүүр орсон юм? Чамааг өдөр хамраа авах сууж байгаа чи ээж битэр нэмээ ороод одоо харандаа, балуур, үзүүрлэгч, пенал, шугам, happy төлөөлөгч дэвтэр, бас ийм гоё Tiger brand-ийн нурууны хамгаалагчтай хамгийн хөнгөн герман зүг авсан юм чи. Тэгвэл надад happy төлөөлөгч дэвтрээ стикер нь байгаа юм чинь тэгээд чамд ийм гоё хичээлийн хувир байгаа юм уу? Ядаа л та, ямар гоё хичээлийн хувир вэ? Ханаа та хаанаас авсан юм? Номингоос тролли авсан чинь ийм гоё хичээлийн хувир бэлгэлж илээ. Энэ троллигийн эсэглэн зөөлөн хулгантай динзавар тэгээд бүх төрлөөднөөс гоё амттай юм аа. Харин тий. Ханаа энэ троллихоор бороо ордог гэж нүд гоё тий. Бороо ордон шүү. Зүүн ээж тэр байрныхаа гадаа сууж исэн чинь троллигоор бороо ороод. Үгүй. Аа, битүүрийг гадаа сууж байгаа троллихоор бороо орсон юм. Хотлоо яриад ээ. Худлаа яриад ээ. Чи өөрөө битгий хотлоо яриад. Чороо битүү худлаа яриад ээ. Чороо битүү худлаа яриад ээ. Тэр шүн хаашаа явсан юм? Төв орохгүй. Гэтэ юу авахгүй ч тэр хол болсон юм. Эргээд ирнэ үсттэй. Эргээд ирнэ. Дүүрэн толцоо. Үгүй. Тань чи яагаад үзээд байгаа юм? Би үхтэн штэ. Ээж чинь үтсэн гэдгийг мэдсэн. Тэр өдөр хаав өөрийгөө маш их буруутгасан. Йоо, 2 сарын өмнө сайхнаа гэл ламбардан тавьчихыг гооч авдаг камер шүү дээ. Хайртай хүндээ дуртай хоолыг нь хийж өгмөр. Идэж байгааг нь хармаар. Тэгэхэд ээж чинь нэг л юм хэлсэн. Юу гэж? Чиний нэрийг хэлсэн. Эсвэргээрээ байвал яах вэ? Зүудний кафе уран сайхны кино бүх IPTV-д орлоо.